Манай эрэгтэй хүний тэр алив. За, энэ ёстой тийм байхгүй шүү. Төлөв манай ихтер чи явал та зайлээс. Нэр яа шалдаа гутчихдаг. Байна. Сайн байна уу? Үгүй хувцас өмсөхгүй. Ямар салаатай. Өөдлөх айл үүднээсээ гэж гоё айл байна оо. Тэ уучлаа. Тэ чичгээгөөс тэ. Би нөгөө юу хийчихсэн байхгүй, усанд орчихсон. Тэгээ шууд чон нөгөө удаагаад явах гэж бодоод шууд наашаа. За. За хоёулаа тийшээ сууч. Би тэ дээш ороод хувцас өмсчих за. Тийш. Энэ дотор ер нь хэдэн загас байгаа? Яасан өөдөг үстэй. Үгүй гайгүй. За би чамд гоё юм үзүүлэх үү? Ийш гараад ирсэн. Тэр нэг Хааш гоё юм. авах юм? Үгүй энд. Манай энэ шат айгу тийм нэг юм сонирхолтой шат байгаа юм аа. Тэр чамд бас тийм сонин мэдрэмж төрөх юм бол ахиад нэг. Тий тийш харж яв. Улаанбаатар хот харагдчих байгаа. Тийм байна. За. Киноны дуу юу? Ингээд яг ингээс. Аа, гоё байна гоё. Аймар түгжирч байна. За. Гоё байна гоё тий. Зүгээр мэдрэлтэй. Ичлээ харин утаа гайгүй байгаа юм даа. За. Йоо, ямар юм бэ? Балаа. Гэхдээ сэнийг ямар нэрэ? Хүний санаанд ормооргүй юмнууд сэтгэж яагаад гэх юм бол сонирхолтой байна гэхдээ. Энэ угаасаа Тийм байна. TikTok булан баг. А ер нь охидууд ирээл ер нь энд. Үгүй чи л ирж байна. А тийм үү. Тийм нэрэ. Анх уулзаал шууд манайд очиж үзэх үү гэл тийх ярьчээ. А тий. Тэр зүгээр яг зүгээр нүдэт нь өдрийн цаг явж байгаа. Их ямар те юу хийж ланч тэ одоо би чамд өөрийнхөө гараа хоол хийж өгч гэж. За. Хоол идсэн үү? Идээгүй. Тий, яг ланчн дээр тааруулаад ирлээ. За, Титаникийн буулантай тий. Ер нь гоё юм байна. Яг энэ доош лед гэдэг. Аа за. Энэ шууд харч ийн үү? Тэр үсрээ. Тийм байна, тийм байна. Аа. За юу юм бэ? Бүгдийг нь угаачихсан шүү. Энэ хайрцагнаас нэгдэх. Ингээд яг энэ нөгөө цамц зовлолт хайрцагт. За. Ланч нь юм уу те? Тийм ээ, тийм бас цээ витамин штэ тий. Тий би бодлоо би угаач үгүй. Аа за тийм байлгүй тий. Биш одоо Титаникийн булантай бас ланчнтай ногоон алим алим иддэг юм багтаал гэж бодлоо шүү дээ. Яна за шууд идчихв үү те одоо. За. Яасан нэг тийм аймар юу шүү дээ. Асим дургүн юм. Зүгээрээ зүгээр. Манайх нэр эндээс аймар гоё солиоч. Солигдчихдаг аа. Тийм. Юу юм? Шөнө одоо шүү дээ. За. Пан дүүрэг гэрэл. Аа за. Одоо чи нөгөө шууд ингээд тийм гэрэл ингээд байшин байшингууд нь харагдахгүй гэсэн үг шүү дээ. Аа. Шал өөр газар байгаа. Шүн цонхон эффекттэй юм уу? Ингэсгэж чагаад би юм чи идчихэд явъя дөө. Төсөөлөхгүй байгаа тийм. За ингэдэг.. Би Солонгосоор хэлсэн. Харин тийм ээ. Яа тэгвэл би Солонгос гоо сайн ахлаганд орсон болохоор. За. Тийм, тэгээд миний нүүр, миний энэ солонгос хоёр бас адилхан байна л даа. Чамд бас ямар мэдрэмж өгөх вэ? Та юугаа янзлуулсан юм? Би юу? За, энэ хацар, үгүй энэ шанаа. За шанаа. Шанаа эрүү. За. Урд талаас нь хоёр хацар. За. Хамар. За. Ер нь бүгдээрээ төгс хэвээр. Чи нэр миний нүүр лүү хардаа ямар ч оюу байхгүй гэсэн. Оюун сорви байхгүй гэж юу? Оюун сорви байхгүй гэсэн байгаа. Харин тийм ээ. За хоёул эхлэе. Cheers. Тийм. За манайд урилгаар хүртэсэнд баярлалаа. Урьсанд баярлалаа. За Парист хоёулаа буудаж чинь өөрийнхөө. Тэгэл гоё штэ бас л нэг очиж үзэх үздэг газар юм ш. Орой чи ажлаасаа гэртээ очисон чинь танай үйдэнд хүрэлцээс нэг юм дотоод юм ирсэн байгаа байхгүй. Аа. Аа гэсэн чинь Парисын хоёр тийз. Аа. Сүүлийнхаа Тэгэл хувцаа бэлдээд одоо явах байх та. Явах уу за. Тийм. Байхгүй нүү надтай хамт явах. Шууд ингээ хамгийн ер нь ингээл шууд ингээ явчих юм. Үгүй тэр чинь тэгээд яг болох үгүй нь мэдэгдэхгүй зүйл үү. Нэр үнээсээ тийз явуулсан. Тэр гэр мөрийнхнээс хоёулаа гоё бунтан шиг амьдрах. Тэг сайн мэдэхгүй нэ энэ эхлээд юм аа жоохон идчихдэг. Чи нэр яагаад түүнээс хуцаа үлддэг? Та энэ бунтан гэдэг аппликейшнийг татсан уу? Одоо нэг удахгүй бас аймар гоё гоё хонжрууд гарч ирээд байгаа байхгүй юу? Тэд нарыг үзээл За. Заримынх нь дүүргэлт нь 37% болсон. Бунтан цэг мн гээд ороод татчвал илүү амар заавартай байгаа. Хагалгаан дээрээс бас кодоор нүүр танихгүй та. Энэ аппликейшн нөгөө цалинтай Монгол гээд биш тийм үү? Тий. Татаад та одоо өөрийнхөө дансыг холбоод хувийн нөгөө ийм Монгол юм мэдээллүүдээ оруул. Бид хоёрын хүүхдийн зураг байна. Хамтан. Хувийн нөгөө та мэдээллүүдээ над дээр оруулчих. Одоо ингээ бүртгүүлэх нэвтрэх. Тийм гоё бүртгүүлэнгүүтээ А бүртгүүлээд нөгөө баран үеийн шинэ зураг шүү дээ. Энэ цалинтай Монгол нь юу юм? Цалинтай Монгол нь болохоор 10 жилийн турш сар болгон 5 сая, 4 сая, 3 сая төгрөг авах тийм сугалаа гэсэн үг. Тэгээ сугалаа нь өөрөө бас хямдхан 25 мянган төгрөгийн сугалаа. Тэгээ 10 жилийн турш. Яг та юуны магад бас авчихгүй тий. Танд аз таарах юм бэл. Юм би азтай шүү дээ. Чи Гэхдээ одоо юу юм шүү. Би бас азтай ер нь бол. Би одоо яг энэ бүгдийг бүгдийг сулаанаас. Тийм. Та ер нь өөрөө азанд хэр их итгэдэг? Тийм. Энэ хиймэрт шүү. Тийм бол тэгээд цалинтай Монгол нь ерөнхийдөө одоо гаргаж байгаа урт хугацаанд сугалаа байгаад байгаа байхгүй. Тэгээ бусад бүр бараг үнэгүй шахуу машин хүртэл гээд нэг юм зэс байгаа. Дотор. Нэр би чамд нэг юм бэлдсэн юм байна. Өмнөх проектийн анхны болцоон дээр тэр чам жоохон муухай ч юм уу үг хэлсэн бол уучлаарай. Аа за. Эс хөөхий. Баярлаа. Яг нь ер нь яг тэгэхэд би байсан. Тийм үү? Нэрээ мүү? Шулуу. А тийм үү. Та ч нэг уухаа больчихсон гэдэг байсан зү. Аймар олон жил ууж байгаад архинаас гарсан юм шүү. Үгүй юу? Би тэрэн дээр тэнцээл юм чинь. Одоо юу? А тийм. А ер нь одоо ч гэсэн ууж байгаа юм уу те ер нь. Аа надад хоёр цул тал байд. А тий. Мөнгө архи хоёр. Мөнгөтэй юм чи уухаас өөр яах вэ те. За хоёлаа манай кино театр орох уу? Манай гэрт 9 кино театр байна. За. Гэхдээ юу штэ олон нийтийн газар ш манайх бас хон театрт. Аа за. Манай гэрт кино үз. Эндээсээ асаачих юм уу? Штэ дээшээ хоёр давхар гарна штэ. А тийм үү. Ер нь нэг давхартаа энэ хавиараа байж ядах үү? Ийм та энэ хавиараа юу? Тэгээ энэ хавиараа л хоолнд хэрэглэл байж. За чи өөрөө тэгвэл чамд хаана тухтай тэндээ л за. За. Эндээс би ойлгосон чинь нөгөө аав дээр цуглаар сайд гээ барих шин тий. Харин. Хоёр дахьаас гайг. Ер нь гэхдээ би жоохон байж байгаа явж идэх үү? Хоёр дахьаас гайг болно л очиход гэдэг. Тав дахьаас шалт явдаг. Ахиж ирүүлэх гээд байгаа юм гэртээ тий. Ахиж ирүүлэх гээд байгаа юм гэртээ. Мэдэхгүй шүү дээ. Ирж магадгүй шүү дээ. За ямар ч цэцэг өгсөд баярлалаа тий. Кино үзэхгүй. Харин түгжрэлээс өмнө харимаар байна. Анх дээр нисдэг тэр бодолцсон. Бодол шүү дээ. Нэр юм уу? Хоёулаа аватар үзэх үү? 808 дээр тавьчих юм уу? 808 дээр юу гэдэг? Бантан гээд телевизээр саяны нөгөө нэг манай бунтангийн тохирол явагддаг байхгүй юу? Live нь. Үгүй тийм үү. За тэгвэл. Тийм ер нь зүгээр орчин үеийн контент хийдэг хүмүүсээ ер нь бас контентод гардаг болохоор. Аватарыг би үзчихээ саяхан. Үгүй тийм үү. Спойлер болох уу? Нөгөө нэг хэн яадаг гэж гэхгүй за за боллоо. А энэ 808 энэ юм уу? Тийм, бантан телевиз гэдэг. Мөн үү? Тийм мөн. Good Health брэнд Монгол нийтэд үнэгүй гишүүн айл тэр албан. Хүн зоч байгаа юм чи. Гайхлаа. Яг ориг ирсэн шиг. Балаа юм. Ямар аймар гэхдээ цочроотой байна. Цочроотой их байд юм чи. Цочроотой юм тий. Би ер нь явлаа. Чи гэхдээ юу аа штэ аймар тийм эвгүй сэтгэлтэйгээр яваагүй. Үгүй ээ. Сайхан л зурагт үзлээ. Битгий яа. Бумтан хонжирт цуглаан нь Монгол Улсын зөвшөөрлийн тухай хуульд заасан эд мөнгөний хонжирт цуглаа гаргах тусгай зөвшөөрөлтэй хөндлөнгийн хяналт шалгалтаар баталгаажсан сугалаа юм. Та аливаа цахим залилан, лувираас сэргийлж албан ёсны эрх бүхий аппликейшнаар сугалаанд оролцсон уу?